Б. Догмодын зохиол нутаг. Балдан өвгөн талын хайрхны оройд гарч лус савдгийг аргадан сан тавьж өвл овоонд мөргөн малгайн утаа сэргээгээд буцаж явлаа. Цагаан өвс аниргүйхэн ганхах их тал ил хулхан бэлцуухаач үл жиргэх бөгөөтл манан будангийн л дуу ийм байдаг болов уу гэмээр нэгэн бүдэгхэн цагаан аялгуу чихний үзүүрт сонсогдохдоо үгүйтэй холдон ойртон их шиглэнэ. Түүний унсан номхон нойрмог нүд хүнд хөшүүн хөлтэй хашин хулмор омруун дороосоо туулай босон харайсан ч үргэж сочих янзгүй сал шогшно. Аг нүдэлсэн алаг цог цастай ирээн тарлан газар дэлхий дээгүүр үл мэдэг хөхөлбөр туяатай бүлээн дулаан будан татжээ. Нас ахиж сэтгэл зөөлрөөд ирэхийн цагт хүн өөрийнхөө ганц хар толгойг бус ёс жудгийг эрхэмлэн хичээж хорвоогийн жамаар уул овоондоо хүртэл сүсгэлэн биширч хоргодож залбирч явдаг юм байж. Балдан ийхүү ертөнцийн нүгэл буян хар цагааныг дэнслэн бодолдоо зүрмэглэн явтал морин гинэт чихээ сорцсгийлгэн зөөлгөн хээр дугаар үрслээ. Айл малын анир бараагүй эзэнгүй талд юу харахлаараа морь ийхүү үрсдэг билээ гэж бодох зөөр өвгөн анилдах шахсан зовх сормуусаа өргөн алсыг харвал ойрхон саахалтын зайтай адуу гэхэд адуу биш, чон гэхэд чон биш, нэгэн зэгэл саарл амтан огтхон ч хөдөлгөөнгүй хүндэлтэн зогсож байх нь тэр. Юу юм бол гүү унгалаад унгаа хээр хайчихсан юм биш байгаа гэж санснаа жолоогоон тэр зүг эргүүлэн бүг шогссоор ойртон очвоос чөдөртөө болвуу гэмээр ганц бүгээн адуу байлаа. Унаатай хүн гайхах сацуу өвгний сэтгэлд муу зүгийн ирээн бараан юмс үзэгдэх шиг болоход ар нуруу хүйт даан зарсхийжээ. Ясархах зэгзгэр биетээ эцэж ядрахын туйлыг үдсэн яндан буурал морь нүдээ амилдуулан зүүрмэглэн зогсох нь яавч эрүүлийн шинжгүй. Гэтэл түүний туурайны нүмерт цас туулайлан шуурсан байхыг балдан ажиглаатав. Дөрвөн хөл дээрээ ширээлтэн захлан зогссон тэр адууны амьсгал нь аль эрт тасарч босоогороо нүд ансныг дөнгөж сая ухаарсан өвгөн ханцуутай намжлан залбираад уртаар шүүсарлаа. Нэгнийгэн өхүүлсэн мэт халаглан харамссан өвгний нүд тэрхэн зур өнөөх өгсөн морины гуйны толион дээрх галтай сандан тамган дээр тусч төрөл арилцсан амтан босч ирэхийг үзснээс дутуугүй сандрав. Манай унган тамхтай юун адуу хаанаас гүгээд ирдэгсэн билээ. Би энэ яваа насандаа ийм буурал морь хол ойрын хүнд арилжаагүй юм шиг санагдах юм гэж бодсноо балдан өвдөг нуглан хөлөө бохирон сууж тамхи татгаар гаансаа гарган зуутал хүүтэн чулуун саруул түүний шүдий буйлыг хайрав. Тэрхэн агшинд сэтгэлийн жихүүн амьсгалтай хар бараан сүүдэр зугуухан нүмерх шиг болоод бодлоосоо цочин ухсх юм бослоо. Аль дэвэнгарт амьсгал хураан хөшиж хөрсөн тэр морины магнаа дээгүүр цас хяруу шиг бүнгэн бууралсоор унаж цохон дээрх жижигхэн цагаан сар нь бүдгэрэн цайжээ. Олоон жилийн тэртээ бараг залуухандаа балдан өөрийн унган адуунаас нэгэн зээр дүрээ наадамд сойж тэрэн сумандаа олны цагаан хилэм хүрмээр дэндүү тасархай төрүүлэн анх удаа айраг амсч үлээ. Гэтэл газрын хаанаас гараад ирснийг бүү мэд наадам тарсны маргааш хол нутгийн нэгэн хижээл хархун зээр дүрээгийн зарчих үн өртгийн хувьд би гар татахгүй шүү гэж оровч гаравч шалсаар байгаад балдангийн одоо энэ зууж байгаа сөөм цагаан гаансаар түүний зээрд морийг худалдан аваад эргэж чаралгүй тоос татуулан давхин одсноос хойш
20 хэдэн жил улирсан юмсанж. Заяа норгсон тэнэг толгой азраг адуугаар арилжихгүй ийм сайхан буйнаа нэг муу утаатай чулуугаар солих гэж байх уу? Энэ гааснаас надад юу наалдав? Мингэр бох хоёр. Удахгүй энэ нүглийн мод толгооноос би хар толгоогоо өгнө. Намайг өгсний дараа энэ ганс миний дэрэн дороос гарч бас нэг хүнд гай болно. 30 хэдэн жил гашуун утаагаар хоол хийлээ. Хэдийгээр хилгүү адгуусч гисэн энэ морь насныхаа эцэст нутагтаан ирж ясаа тавих тавилантай байж хүрхий. Мунхаг эзэн надаасаа илүү талын хайрхны оройд толгоогоо залуулан онголж тахиулах заяатай амтан байсан юмсанч гэж санснаа зээрд морныхоо цан хүүрэг болсон анаастай нүд сормуусыг хараад өрөвдөн өөрийн ирэхгүй нулимс унгалаа. Дулаахан бор сүүдэр хүүшилсэн их талын дунд сондгоо дуухан ургасан хідэн сөөг цагаан дэрс өвгний уймж гашуудсан сэтгэлийн хар салхинд гинт даалгадуулсан мэт толгоо удаалган гунигтайхан бүхэлзэн. Худлаа хэлэхгүй хүн 10,000 төгрөгийн үн өгөхт нь хайрлаад өгч чадаагүй сөөм цагаан гаансаа балдан согтуу хүлчүү хүнийхтэй төстэй харцсан төөрсөн нүдээр алмайрын ширтснээ хөлийн дорх хөндлөн хөгч чулуунд ороолгон хаг зохив. Бут үсрэн газрын нэг тарсан хаш цагаан саруулын хэлтэрхий балдан өвгний нүгэл харуусл хоёрыг тавлан инээмсэглэх мэт өглөөний нарны гэрэлд түүний нулимстай зөвхний завсраар солонгорон гялалзан. Амин халуун хайраар холбоотой төрж өссөн нутг уснаасаа харь хол яваа эр хүн хүлэг морь хоёрын сэтгэлийн үзүүрийг сэрвэлзүүлсэн хөх ногооны үнаар эд татаж байсан цаг юмсан.